Ухаан шийдвэр гаргаад оройн харамсажсэн үед тулгарч байсан. Манлайлал тусам хүмүүсийг удирдах тусам өдөр тутамдаа байнгын шийдвэр гаргах хэрэгтэй болдог. Улам илүү завгүй болдог. Завгүй болох тусам өөртөө анхаарах, дотгошоо чимээлэх, амьсгалаа аваад удаанаар гаргах цаагч гардаггүй. Энэ донд өндөр хурдтай маш чухал шийдвэрүүдийг гаргах хэрэгтэй болдог. Эрсдэл өндөр байна гэсэн үг шүү дээ. Эрсдэл өндөр байх тусам амьсгалаарч зав байхгүй байх тусам бидний стрессийн гормон кортизол ихсдэг. Энэ үед бидний амь хамгаалах зун ажиллаж байна гэсэн үг. Дээд тархины шийдвэр гаргадаг ухамсарт олсын хараагаар удирддаг тархи маань унтарч эхэлдэг. Шинэ нөхцөл байдалтай инхүү тулгарх үед үргэлжийн мөнх стрессийн гормон улгуурлаар амь хамгаалах зөндөө байх үедээ бид нар аливаа зүйлийг боддоор үнэлэх чадамжаа 40% алдчихдаг. Хэрвээ танд ийм үч тулгардаг бол яг одоо надтай хамт суудлал руугаа арай гүн суугаад амьсгалаа аваад удаанаар гаргаарай. 60 секундын ухрал 30 секундын ухралтад хангалттай байдаг. Амьсгалаа аваад удаанаар гаргаад суудлаа хөлийн улааныг мэдрээ. Анир чимээгүй суув. Энэ үед кортизол, стрессийн гормон ялгарч амь хамгаалах зун суларч байна. Аяар ухамсар шийдвэр гаргах неокортекс дээд тархи ажиллагаанд орж байна.